авч резидент эмч нартаагаас солих ийм одоо төлөвлөгөөнүүдийг бол бүгдийг нь хийсэн байгаа. Баярлалаа. За энэ коронавирус халдвартай холбоотойгоор дэлхийн одоо эрүүл мэндийн байгууллагуудын одоо орны хомсдол бол маш их одоо асуудал болж байгаа. За яагаад гэвэл дэлхийн өндөр хөгжилтэй орнууд нэгэн зэрэг хүн амынхаа 0.4-өөс 1.4%-ийг одоо эмнэлэгт хэвтүүлэх боломжтой байдаг юм байна. За манай улсын хувьд бол 0.4%. А гэтэл Европын орнууд үнэхээр ор хөрөлцөхгүй. Яагаад гэвэл одоо 50-аас сүүлийн үед сүүлийн 7 хоногт 50-аас доош насны залуучуудын эмнэлэгт хэвтэх эрэлт хэрэгцээ одоо маш их болж ирсэн. За зөвхөн өвчл бол одоо өндөр настай эмсэлт бүлгийн хүн амаас гадна залуу насны хүмүүсийг одоо хамарч гарч байгаа нь бол Европын орнуудын одоо онцлог гэж бас хүмүүс одоо үзэж байгаа. Ийм учраас бол тэнд бол орны одоо хөрөлцөө хангамж маш тутагдталтай. Ийм учраас өвчтнүүдээ одоо эмнэлгийн ангилж зайлшгүй одоо шаардлагатай хүмүүсийг авах ийм одоо нөхцөл бас бүрдээд байгаа гэдгийг бас та бүхэнд хэлье. За ингээд халдварт өвчин судлалын үндсний төвийн мэдээллийг хийнэ. За сайн бацхан уу та бүхэнд энэ сайхан өдрийн мэнд хүргэе. За юуны төрөнд Стамбул Улаанбаатарын онгоцоор ирсэн 24 хүний шинжилгээг гол одоо жишээ нь ахлах хууч өвчтө өндөр настай гэх мэт бид сонгож авсан гол хүмүүсийн 24 хүний шинжилгээний хариу коронавирус илрээгүй сөрөг гарсан гэдгийг та бүхэнд мэдээлж байсан. Одоо бол цэргийн төв эмнэлэгт тусгаарлагдсан 22 хүний Стамбул Улаанбаатарын онгоцоор ирсэн 22 хүний шинжилгээ хийгдэж байна. За мөн 2020 оны 3 сарын 19-нд Токио Улаанбаатарын онгоцоор ирсэн ирж мөн цэргийн төв эмнэлэгт тусгаарлагдсан 52 хүний шинжилгээнд коронавирус илрээгүй. Гих маягаар бид бол одоо гис дараатай гол одоо сонгож авсан хүмүүсээ төрүүлж шинжилээд нягтлаад хянаад ингээд бид нар мухарлах юм аа. За энэ ажлыг гис дараатай төлөвлөгөөтэй одоо хийж байна. За мөн Сүлэнг аймагт тусгаарлагдсан 22 хүний шинжилгээнд коронавирус илрээгүй. За мөн 2020 оны 3 сарын 22-нд Хөсөөтөд болон орон нутагт Монгол улсын хэмжээнд сิจгтэй тохиолдол бүртгдээгүй байна. Ийм сайхан мэдээ байна. За 10 хүний биеийн байдлын талаар товч мэдээ өгье. Хүмүүсийн биеийн байдал дунд зэрэг биеийн байдал тогтвортой байна. 2 хүнд байсан хүний бие хүний маань биеийн байдал сайжирч тогтвортой тогтворжж байна. Биеийн байдал сайн байна. За энэ дээр бас сонирхолж сайхан мэдээ учраас хэлэхэд манай одоо эмч CT-гээр Франц иргэнийхээ уушгиг нарийн үзэж шинжилээд таны одоо уушгинд бол гарсан өөрчлөлтүүд иргэн сэргэж байна, сайжирч байна, эмчилгээ одоо цохиж байна гэсэн энэ мэдээг өгөөд гарахт нь араас нь одоо би инээж байна, танд ч бас инээд бэлгэлээ гэж сайхан мессежийг араас нь бичжээ. За тэгээд бидний хувьд бол өшөө энэ хүнээ 10 багтаал 10 хоног үргэлжилж эмчилж хянах болно. Ингээд одоо бага халдвартай улсуудаа эмчилж сэргээж авнаа. За ийм мэдээтэй байна өнөөдөр. Баярлалаа. За ингээд бидний мэдээлэл дууслаа. Та бүхний сонирхсан асуултанд хариулъя. За. Гэрээ дэш хамгаалалт сайтууд яаж
За баярлалаа. Эрчим тэмцлэгээний 633 ор Монгол Улсын хэмжээнд ажиллаж байгаа. За энэ 33 орноос бид нар хүүхэд төрөх гэмтэл болон бусад чиглэлээр ажиллаж байгаа зарим оруудыг хасаа цаана нь бол яг насан туршидтын 273 орыг эрчим тэмцлэгээний чиглэлээр ашиглах бүрэн боломжтой гэж эхний удаа бол үзэж байгаа. Дээр нь нэмээд бид нар бас орнуудыг бол тоноглож эхэлсэн. За Азийн хөгжлийн банк эрүүл мэндийн Монгол Улсын засгийн газраас олгосон энэ санхүүжилтээр бид нар амьсгалын аппаратуудыг бүгдийг нэмж аваад нийтдээ энэ амьсгалын аппаратуудаа бүгдийг нь бол одоо эмнэлгүүдэд хуваарлаж байгаа. Ер нь хуваарлтыг хийхдээ бид нар хамгийн гол нь хамгийн их одоо ачааллыг авч байгаа халдвар төвчин судлалын үндэсний төвдөр 10 эрчим тэмцлэгээний орыг бол нэмэлтээр бол дэлгээд ингээд ажилуулсан. Бус бас хилийн бомбтуудаар байгаа аймагуд тэгэл нилээ эрсдэлтэй байгаа учраас Баян Улгийн аймаг, Сэлэнг аймаг, Өмнөгов аймагийн бүсэн онцлогоо эмчилгээний төв, Дорнод аймагийн бүсэн онцлогоо эмчилгээний төв зэрэг хилийн аймагуд болон хилийн сумдуудын нэгдсэн эмнэлэг бүсэн онцлогоо эмчилгээний төвүүдийн эрчим тэмцлэгийг бол чадхжуулж явж байна. За цэргийн төв эмнэлгийг мөн бас бид нар энэ эрчим тэмцлэгээнийх нь орн дээр нэмэлтээр бол одоо тоноглох энэ юм дээр бол анхаарч ажиллаж байгаа. За энэ зөвхөн эрчим тэмцлэгээний орноос гадна энэ өвчний үед бол маш их хүчилтөрөгчийн хэрэгцээ байгаа гэж үзэж байгаа учраас хүчилтөрөгч эмчилгээнд энэ орнуудыг эмнэлгийн оруудыг ханаар нь хүчилтөрөгчөөр ингээ холбох энэ ажлыг мөн бас эрчимжүүлж байгаа. Энээс гадна боллоо хүчилтөрөгчийн нөгөө ботгууд биш зөөдөг тий эднэрийг нэмэгдүүлж байгаа хүчилтөрөгчийн үйлдвэрүүдийн хүчин чадлыг бол нэмэгдүүлэх энэ чиглэлээр бол ажиллаж байгаа. Асуултанд хариулъя. За өмнө мэдээлэл өгсөнчлэн гадаад улс орнууд ихэвчлэн болоод одоо олон улсын нислэгийг хаасан байгаа. За хэдийгээр тийм байгаа ч гэсэн нислэг хүлэн авч байгаа улс орнуудын хувьд бол ялангуяа халдвар голтон тахаж байгаа Европын бус болон одоо орхорондоос Иран гэх мэтчлэнгийн улсуудаас ирж байгаа улсуудыг нь ангилж байгаа. За шинж тэмдэгтэй байх юм бол эмнэлгийн байгууллагууд бидний ярьдгаар изоляц буюу бүрэн тусгаалтанд авч байгаа. А шинж тэмдэггүй өвчтнүүдийг бол тусгаалan бэлтгэсэн одоо байранд бол 14 хоног тусгаарлаж байгаа. За зарим улс орнууд бол зочид буудлыг бэлтгэсэн байгаа. За энэ 14 хоногийн хугацаанд эмнэлгийн бус байранд одоо тусгаарлагдаж байгаа тохиолдол гарах зардлыг иргэд өөрсдөө төлж байгаа. За зарим улс орны хувьд ер нь бол тухайн улсын иргэн юм уу оршин суугч байх юм бол гэр орондоо тусгаарлагдаж байгаа тухайн улс орнд оршин суудгүй гадны иргэн богино хугацаагаар ирсэн тохиолдолд тухайн улсын бэлтгэсэн байранд өөрийн зардлаар 14 орн байгаа. За энэ хөл 20 карантиныг уу одоо ямар үе тавьдаг вэ гэхээр халдвар төвчний одоо үед бол тавьдаг. Тэгэхээр халдвар төвчин болгон одоо өөрийн онцлогтой өвөрмөц нууц үеийн хугацаатай байдаг. Энэ нууц үеийн хугацаанаас шалтгаалan халдвар төвчин болгон одоо тус тусдаа хөл хорой тогтоох нь дэглэм ийм хоног байдаг. За коронавирус халдварын хувьд бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тогтоосон албан ёсны нууц үеийн хугацаа бол 1-14 хоног гэж байгаа учраас эхний ээлжинд бид нар тусгаарлалтанд байгаа хүмүүсээ одоо эмнэлэг болон мөн одоо соёлын газар бол 14 хоног тусгаарлалт ажиглалтанд байгаа. За энээс цааш нь гарсны дараа гэртээ хүн өөрийгөө 14 хоног тусгаарлах ийм одоо журам зөвлөмж гарган мөрдөж ажиллаж байгаа. За ингээд та бүхэнд баярлалаа. Өнөөдрийн ээлжид мэдээлэл дууслаа. Маргаашийнхаа одоо мэдээллийн цагаар иргэн уулзъя. Баярлалаа.